Эмб судлаач, цуглуулагч амар санаагийн Монгол төрийн соёмб үзэсгэлэн үндэсний музейд нээлттэй. За энэ үзэсгэлэнгээс соёмбын үүсэл хөгжлийн талаарх баримт 1912-оноос хойш соёмбын цуглуулгыг харж болохоор байна. 1912 онд Монгол үндэсний музей Богдааны зорилгоор 1912 оны сүүлч 1913 оны ихэр хаант Орос улсад зарах элчин сайдад Эрдэн дайчин Чин Ванханд төржиг томилсан ба төлөөлөгчд олон улсын иргэцэн хэм хэмжээний дагуу үзэгчд та бүхний харж байгаа Монгол улсын анхны дипломат альчлалын тамгыг үлд авч явж байсан түүхтэй байна. За энэ үзэсгэлэнгээс одоо үзмнүүдээс одоо үзэхэд Монгол төвний шүтэн бол одоо соён байж гэж харагдана. А нөгөөдөр 1686 онд цохогдсноос хойш соён бол Монгол төрийн шүтэн байж гисэн. Богдаанд Монгол улс одоо тунхаглахтаа соёмбыг сүлдээ болгосон. 1924 онд бас үндсэн хуулиа тунхаглаж бүгд найрамд тул сулхтаа ч гэсэн соёмбыг төрийн сүлжээ одоо залсан байдаг. Одоо ч гэсэн манай төрийн талбаар байдаг. За ийм учраас энэ соёмбын одоо төс төсний бэлгэдлийнх нь хувьд түүнээс гадна одоо бичгийн соёлын одоо үеийнх нь хувьд цааш нь түгээн дэлгэрүүлэх гэж зорилгоор одоо энэ үзэсгэлэнд зохион байгуулж байгаа юм аа. Монгол үндэсний музей соёмб судлаач цуглуулагч амар санаа нарын хамтран гаргаж байгаа үзэсгэлэнг үндсэн 3 хэсэгт хувааж үзчээ. Тухайлбал ардын хувьсгалаас өмнө хойд орчин үеийн гэж ангилж ховор нандин тухайн цаг үеийн түүхийг илтгэсэн тамга тэмдэг туг далбаг дэлгэн тавьсан байна. Үүнээс гадна Монгол төрийн соёмб номыгч давхар дэлгэж байна. Мөн өндөргийн зан озрын үлзэц 6 үсэг, 3 хуудас гар бичмэл, сайн цагийн мянган бурхны тамга намсран сахиус, соёмбын сахиусан хүрдэн дээр цуглуулгаас сонирхох боломж байгаа маа. Тэр нь үзмрийн хувьд бол энд одоо шинэ сонирхолтой үзмүүд одоо анх удаа дэлгэрдэж байгаа их онцлог байна. Үндсэн бүхий музейд маань бол олон үзмрүүд байдаг. Богдааны музейд бас соёмбтой холбоотой үзмрүүд бол бий. А түүнээс гадна энэ одоо хувь хүмүүсийн цуглуулагч маань амар санаагийн одоо үзмрүүд бол анх удаа тавьж байгаа дээр илүү онцлогтой байна. Үзэгч та бүхний харж байгаа энэхүү судар бичгэн соёмб бичгээр модон барлсан ба ланд соёмб төвд гурдан бичгээр хадамлан 6 мөр багтаан бичигдсэн гэдгээр онцлогтой байна. Мөн тус судраас иш татж Эрдэнзөө лаврын сүм яс модон дээр алтан үсгээр хуулан бичиж байжээ. Өөрөөр Эван сүнжүүг буюу Эван хослон орхын модон барыг дэлгэцнэ харж байна. Энэхүү барын голд янхаа нар саран дэсгэр дээр Эван хослон орхын химийн соёмбод шүтэнийг бүтээж байжээ. Түүний дээд талд соён бүсгэр гэтлэгч дээд лам занозар айлтхтун химэн төв тел соён бүсгэр битсэн байха зүүн талд нь цагийн хүрдэн бурхны зүрхэн тарныг сэлжээ. За хүний эрхийн өдрийг тохиолдуулан нэгдсэн